Тий. Өө, энэ хараач. Бөгсөө арчиж чадахгүй хүүхдүүд гэж нэ та нар одоо наа 50 хөхөө болооч. Сакуда. Энэ. Өш, би чамд юм хэлээд байгаа юм шүү яа. Өш. Оо яа яа яа. Ямар эвгүй бэ дүү нар аа? Оо за. Яах нь вэ? Тий яг цаа. За би ярьж, чи зүгээр ярьж. Өө, ах нар өө. Аа? Уусын маш ингэж чадахгүй аа. Араамлаж яж байгаа. Байж. Өш. Цаанаа би юм хэлээд байгаа юм шиг чамд аа. Үгүй. За байж за. Яа. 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 Ой, ой, ой. Я. Я я. Ганц цохилттой хийд байхгүй аа. Яа. Овоо багсан ч орно. Овоолсон бааснаад ах шиг дээ. Ус. Тэрдээ. Ой. Босолтоо. Аа? Босолтоо. Бос бос. Яа яа. Босолтоо. Яасан бэ? Бос. Ой. Босолтоо. Ажигаа орсон юм. За. Яа яа. За одоо болио. Ой ой. Ой бос. Яа. Ой. Яа. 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 Босолтоо. Яа яа яа. Яа. Санчраа. Санчраа. Йой. Ямар эвгүй юм болоо. Хүн амьтанд хэлэхгүй шүү. Харин тийм ээ. Хүн амьтан хараагүй л байгаас. Харин тийм ээ. Хоёлаа энэ муухай юмыг марттлаа, ер нь бие биентэйгээ уулзахгүй үйл дээр юм шүү те. Аа. За би явлаа. Өө, сайн байна уу? Юу юм чон? Надад харин яаралтай мөнгө хэрэг болоод байна. Та нэг дүүдээ ойр зуур хэрэглэх мөнгө өгөөч. Зайл. Би чамд өртэй юм уу? Дандаа мөнгө нэгж хүнд гай болчих тийм. Та ямар сүртэй юм бэ? Өөр айлын эгч нар болохоор дүү нартаа мөнгө өгөөл очоо. Явж тэр өөр айлын эгч нараас авахгүй юу тэгээд? Оо за. А яасан гэнэ мэдээ? Мэдүүд хэдэн төгрөгөөр их болсон юм? Сайн байна уу? Өө, сайн уу? Манай дүү штэ. Өө, тийм үү? Тэ? Манай Сарнаа чинь том дүүтэй юм уу? Цэкэ байсан. Ой, төгөлдөр хийцээ. Тийш орч. За. За. Тэгээд мөнгө өгөөч. Аа? Эндхэн ихтэй биш дээ. Хоёулаа тийш шишгүй. Нааш. Яг тэр дандаа мөнгө хичээдэг дээ. Би дахиж мөнгө нэхэхгүй больё больё. Яа яа та. Яасан бэ? Бүдрээд очсон уу миний дүү? Оо, болгоомжтой явахгүй дээ. Сайн уу? Юу вэ? Хаана байх вэ? Хичээхээ өрөөнд л байна. Харин өөрийнхөө утсаар ярья гэсэн чинь нэг ч байдаггүй. Хөөш нинжи. Маргааш хоёлаа кино үзье л та. Лаг гоё кино ирсэн байлээ дээ. Тасархай. Яагаад байгаа юм бэ? Хүн утсаар ярьж байгаа харахгүй юу? Тусаач ярьчих чадахгүй жил бас охин найрахтайгаа. Яв, хичээлээ. Хийлээ өө. Муухай хараад байна уу юу? Туулаа нүдэлж яах. Яа л да. Угаасаа манай гэрийнхний онцлог юм чинь. Ус уух уу? Тэгэл та. Ма. Энэ Санчир аваад яагаад ирэхгүй байна? Хм? Янз бүрийн тохиолдсон юм шиг байна. Уг нэг хөрх ороод ирдгсэн. Гэртээ ганцаараа байхаар айгаад байна, өөдөөд байна гээд. Хүчин зовлон тусч байгаа байхад. Байна уу? Оо, Санчир. За, муу нэг дурсгаар гэж яг чамайг яриад байж лээ шүү. Сонин сайхан юу вэ? Цэко байгаа мó? За тэгвэл би дараа очъё. Цэко яагаад гэрээс гардаггүй вэ? Цэко байхад очиход хэцүү. Гэртээ байгаад ах хэцүү. За бас хэрээд очъё дөө. Хэрэг алга. Энэ орчин үеийн хүүхдүүд ерөөс зөв бичгийн дүрэм мэдэхгүй. Энэ хэвлэлийн компани хэдэн хүүхдүүд нийл үг үсгийн алдаа. Одоо яая та вэ энэ нэг. Гадуур хийх ажил зөндөө байна. Идэж уугаа суугаад байгаа хаашаа юм бэ чи? Чи над тарих чи юм юу юм бодогддог юм уу юу аа? Хэнтэй яаж шоудах уу? Хаана хэдэн төгрөг үрэх үү гэхээс өөр юм боддог юм уу? Энэ амьдрал одоо бүр хэцүү лээ. Та бас хажууд нь юу ч үгүй. Миний сэтгэл санаа бас хэцүү байна шүү дээ. Чиний сэтгэл санаа хэцүү гэхдээ яадаг ямар над шиг ачаа үүрж байгаа биш чи. Одоо тэгж хэлэх болоо юу чи? За ихтэй. Та бас дайран дээр давс гэчээр ямар хаалаа тий. Юу чи дайран дээр давс. Уур гаргаж яасан би хайгаад. Ойрхон байвал уг нь зүгээр байдаг байхгүй юу? Ингээд ёстой муухай. Би бүгдийг хагалаад өөрийнхөө уураа гаргацаа. Хүүш. Үу чи бүгдийг нь идчихэж байгаа юм уу? Тэндээ. Чи чи ажиллахгүй залгидаг болжээ. Ууж идэхдээ уургай морь урагшаа гэжтэй ургаа хат гэдэг чинь чи дээ. Надад нэг тусалж байгаа амьтан байхгүй. Би ер нь одоо тэг яах юм? Санчир хоёр зүгээр үү? Аа? Арай нөгөө ээлжид хэрүүлээ эхэлсэн юм биш үсттэй үү? Үгүй ээ. Тэгээ ягаа энэ чинь утсаар ярихтаа манайхаар эзэн ирэх юм гэсэн мөддөө очихгүй байх гэдэг шүү дээ. Яасан та хоёр? За яг жоохон хүүхдүүд юундаа хэрэлдээ. Тэгээ ч наадах шиг чинь хулчгар дээр тагш харьцчихгүй. Чи ер нь дандаа яхаараа Санчир ингэж элдвээр хэлж идэх юм. Байна уу? Байна уу? Аа байна, хэн бэ? Би мэргэжлийн гоо сайхны салоны ресепшн Сарнайгийн дүү байна. Сарнайгийн дүү байна. Одооноос эхлээд эгчийнхээ үнэн төрхийг үнэнээр нь хэлье. Эр хүн эр хүндээ хайртай байдаг болохоор энийг хэлж байгаа шүү. Тэрнээс биш зодуусандаа хэлж ийн гэж битгий бодоорой. Манай эгч Сарнай бол хоёр нүртэй эвгүй хүүхэн шүү. Холхон байгаарай. Хоёр нүртэй? Эй, Санчир. Та яагаад цех байхдаа хамт явж харагдахгүй байна? Яасан бас муудсан юм? Юу гэж мууддаг юм бэ? Нөгөө гулчгартай юм дандаа хамт явж гэж юу байсан? Тэгээ зүгээр л хэлчихээч дээ. Аа! Ой, сайн цэка. За баяртай. Өө бас. Ой, ой сайн уу басаха. Цэк. Хайчих нь уу чи суухгүй. Оо сууж байгаа харин явах гэж байна. За тэгэхгүй шүү. Анжаахан суу суу. Санчир энэ бай. За суу. За юу захиалах вэ? Аа? Пиво авчи. Чи. Пиво юу? За. Ой, даваа. Хоёр пиво. За. Мэгмөр харагдахгүй ч тоо. Би тавгаатай уусан ингээл гарсан. Гүрв одоо энэ тэлээс дуугаа такси гэдэг яачдаг байна. Би баяр юу байгаа яа гэсэн. Энэ нэм гэдний нөхөр байна аа. Аа. За гэмэ. За. За тэг хэрэгтэй байвал ахтай хэлээрэй. Дүү нар өнөөдөр жаахан суух юм байгаа тий. Аа. Ахаа тооцоогоо яриад. Сайн уу? Хүч багч гэж. Сайн сууж ив үү? Чи сайн явж ирэв? Сайн сууж байсан биз дээ чи. Оо, чүм үгүй яаж гам байж? Эзнийгээ дуудал та. Оо. Э залуучуудаа юу болоод байна? Чи хэн юм бэ? А би энэний эзэн байна. Энэ Наадахаа зайлуул та. Чи тайван бай миний дүү. Чи согтуу. Яагаад за мөнгө нь авахгүй за тайв. Чи одоо яагаад? Оо! Ой, хэхүү. Цагдаа дуудаад гач. Тайв. Ой, чэхүү хой. Хүн байна уу? Санчираа! Санчираа цагдаа дуудаад. Цагдаа дуудаад. Санчираа! Та намайг дуудсан уу? Өө тий. Оролдоо сарнаа суугаач. Өчигдөр харин дүү чинь над руу залгаад тэгээ нэг сонин юм хэлээд тасалчихаар нь гайхаал. Сонин юм аа? Тий. Юу гэсэн? Үгүй харин чиний үнэн төрхийг чи хэлье гэж хагаад чамайг хоёр нүртэй шүү. Манай эгчээс болгоомжтой байгаарай л гэсэн. Яана тийм үү? Тий. Өөр янз бүрийн сонин хачин юм ярьсан уу? Намайг өшиглөсөн байсан гээгүйц. Тийм бол яриагүй. Яана ямар хэцүү юм бэ? Тэгээд байд юм а манай дүү. Ийшээ тийшээ хүн амьтан л уцтаа л янз бүрийн юм яриад байдаг байхгүй юу? Яагаад? Яах вэ? Би бол дүүдээ нэг гарын мөнгө гэж өгдөг. Тэгээд мөнгө өгөхгүй жоохон удчихаар л тэгэл хавь ойрын хамаг хүн амьтан л уцтаа л миний тухай янз бүрийн юм яриад л байдаг байхгүй юу? Яана уучлаарай. Тэгээд танай утсыг чи одоо яаж мэдсэн юм бол оо? Манай гэрийн утсыг тэгэхээр яаж мэдсэн байх вэ? Би нэрээ цэгүй менежертэй яриа гээд танай гэр лүү залгаад. Тэгээд мэдсэн юм болов? Тийм үү. Яана би бүр дүүдээ санаа зовоод юм. Ёстой хэцүү байдаг шүү дээ. Тэгвэл дүү чинь буруу л эвдэрч байгаа юм байна да. Үгүй миний буруу, миний буруу. Би ч ерөөс ажил ажил гэж гүйгээд дүүдээ анхаарал тавьж чадахгүй байгаа юм чинь. Яана ингэж явсаар байгаад мөн Баяраа маань буруу замаар бутаа тийх үү? Хэрвээ тэгэх юм бол би өөрийгөө буруутгасаар байгаа л аягүй бол үхэх байх уу? Үгүй ийм сайн эгчтэй юм чинь дүү чинь алзахгүй байлгүй дээ Сарнаа. Аа? Баяраагаа л өрөвдөд байгаа. Маа үүлээд яах вэ одоо тайвшир. Үнэхээр хэцүү байдаг шүү дээ хөөрхий. За одоо тайвшир тайвшир. Уучлаарай. Өө. Чи ирсэн байсан юм уу? Өө за. Би ирсэн харин. Би хоол хийсэн шүү. Өө тийм үү. Тий. Баярлалаа. Халаад идчих. Өгсөн чинь сая гадуур хоол идчихлээ. Оо чи. Хүн гараа гаргаж хоол хийж байгаа чи. Ямар хоол хийсэн? Бэлэн гонов. Чи ч тийм л хоол хийнэ л дээ. Сэко. Танай ажлын Сарнай биш үү? Үнэхээр тэнгэрийн элч шиг сайхан бүсгүй юм аа. Яа яагаад байгаа юм бэ? Чи юу гэсэн намайг хэвтэрч чи? Юу гэсэн? Юу гэсэн бэ чи ой? Юу гэж хэлсэн хэлээч. Дандаа намайг зодож дээрэлхдэг болохоор чи үнэнийг хэлсэн яа тийм. Би чи намайг өшиглөдөг гэж хэлэхгүй байсан. Өшиглөдөг гэж хэлэхгүй байсан. Яа. Өөр юу гэсэн чи? Тэнгэрийн элч гэхээсээ илүү тамийн хатан хаан гэвэл таарна. Ээ чи буруу бодож байна заа. Би өнөөдөр уулзаж байхдаа мэдэрсэн. Сайлан сэтгэлтэй, даруухан, соёлтой харьцаатай. Ёстой жинхэнэ монгол эмэгтэй. Бүр дүүгээ өөрөөс илүү хайрлана гэж. Тэр чинь тамийн элч холбос заяа. Хөөе. Юу юм ингэж л хэлсэн. Яа тийм. Өөр олон юм яриад чи заа юу. За. Гар. Гар. Гар чи. Өө юу вэ? Сайн уу? Сайхан. Юу хийж? Оо юу хөө. Дуртай нэвтрүүлгээ үзэж байна. За би явлаа. Хөөе. Хаачих байгаа юм та? Харилаа. Юу гэсэн үг юм? Миний дуртай нэвтрүүлэг гарч байгаа чинь үзээд яваа. Чи би наад сууч. Үгүй би сууж ах чинь. За би наад сууч. Та айл тэр чи юм сонин би. Тийшээ суугаад үзье. Хой! За юу цаа? Өмгөө юу вэ? Өмгөө юу вэ? Хой! Юу үзээд байгаа юм бэ? Спортын суваг тавиач. Өө! Яаж байгаа юм бэ та? Юу яаж байгаа юм бэ гэж чи Монголын тамирчин боксоор дэлхийн аваргын алтан төлөв өрсөлдөв. Та би дуртай нэвтрүүлгээ үзэж штэ. Чи тэр дуртай нэвтрүүлгээ дараа нь Univision-ээр гүйлгээ үзчихгүй юу? Та гүйлгэхэд яа дий? Чи шууд гарч штэ ганаа. Вау! Э хараа. Улаанбаатараас Монголын тамирчин Төгсцогт Хөх булангаас Кубын тамирчин Камара за э зү. За. Боксер чи ядаж шүү. Аа, эхэлсэн байсан байж тээ. За гоё боксоо үзээ тэр нэвтрүүлэг үзэх гэжсэн хүмүүс тэгээ болчих шиг болдгоо юм уу? Зү. Эй, нэгдүгээр раунд ха. За явлаа. Чи шүү төгсөө. Хэ. Зү. Шүү гаргаад зог. Зү. Эй, наа чи шууд оноо. Зү. Яа! Абэл наа төгсөө. Төгсөө төгсөө. Маа! Е, ийм жоохон залуу цохиулаад унаад тахтаа яах вэ? Кубын тамирчин хогч чинь. Манай Төгсөө ч жоохон богоо өстө. Жоохон мөртлөө зохио унагчлаа штэ. Зөв шүү Төгсөө. Аа зэ. Босоод ирлээ шүү. Зөв. Тойруулаад хөл дээр хөл дээр. Зөв. Эй, хөл дээр хөнгө хөнгө. Аа. Хоёулаа ер нь боксонд явах уу? Бокс уу? Зөв. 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 Төгсөө! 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 Төгсөө. Өчигдөр бүр дүүгээ бодсоор байгаад шөнө ч нойр хүрсэнгүй. Яа тийм Одоо яамаар ч юм бэ? Харин л. Дүүгээ бодохоор бүр өрөвдөд. Чи нэрээ маань дүүтэй уулзаад зөвлөгөө өгч чадах уу? Үгүй яг уулзаж болно л доо. Гэхдээ чи дандаа дүүгээ дүүгээ гэж явсаар байгаад өөрийгөө бодохгүй юм. За за. Аа жоохон ч гэсэн өөрийгөө бодох хэрэгтэй шүү. Баярлалаа. Тэгвэл яаж уулзах вэ? Ажил дээр чинь дагуулад очивол жоохон тийм ээ тий. Гадуур уулзах уу? Болно болно энд л уулзчих. За баярлалаа. Баярлж авдаг шүү. Дандаа надад тусалдаг. Зүгээр зүгээр. Баярлалаа. Хоёулаа дахиж хэнд ч зэрлэхүүлэхгүй тулд хичээн шүү за юу. Хичээн. Тэр. Орой минь. Орой минь. Юу? Дүү чи ирээгүй юм. Харин тий уул нь энд гэж зааж өгсөн. Ирдэггүй нөгөөдөх чинь. Юу би гэр лүү хуцтаад асуух юм. Тэгөө. Тэгээд За. Яаж байна одоо? Хүн хэлээд чинь. Аа, байна уу? Ээж үү? Юуны чинь ээж вэ? Аа, ээж. Баяраа гэртээ байна уу? Байхгүй наа. Юу солиороод байгаа юм, би гэртээ байна хөөе. Өө, надтай бол энд нэг газар уулзна гэж тохирсон чинь ирдэггүй. Гэртээ ирж хонохгүй гэсэн юм уу? Бас л худлаа ярьдаг ажлаа хийж гинүү. А, за ээж, санаа зоволтгүй. Ёо, энэ эгч бүр галзуурчжээ. Ээж! Энэ эгч бүр галзуурсан байх шүү. За. Манай дүү гэртээ ирж хонохгүй гэсэн гэнэ. Яана. Ингэж явсаар байгаад нэг гудамжны тэнэмэл амьтан болох үү те. За юу гэж тий. Найзындаа хонохгүй л явсан юм байгаа биз. Бүр санаа зовчлоо. Тараншааны амьтан болчвол яана. Юу? Хоёулын нэг гүрш би явах уу? Дотор нэг л сонин болчлоо. Тэхүү. Тэгээ тэгээ. Сайхан санаа байна. Тэгээ те. Юу Даваа. Аа, яасан дүү байхаа? Аа, хоёр пиво. Тэр юу яах вэ? Дүүгээ яая та би. Явж тоглох уу? Бокс гэсэн чинь зодох нохойч болох. Баяа. Үгэн үгэн үгэн. Өө за. Хөө. Өстхөн үлийн даан дээр аа. За, тамхиа татаад байна аа. Энэ араа бокс эзэлдэг болчих. Өөш одоо л өөрөөр шүү аа. Бид хоёр боксоор хичээлж байгаа шүү аа. Өө, цааш зогс. Одоо өнөөдрөөс л арай өөр шүү заа юу. Бид хоёр боксоор хичээлж байгаа за. За энэ том гар чиний нүрний талыг аваад яваад өгөх. Яа чи зогсоо аа. Хөөе. Хөөш. Хаанаа зохиолох юм бэ чи? Хөө энэ үү нэр хаанаа зохиолох юм бэ? Зохиолоо. Дахиад нэг пиво авч болох уу? Чи одоо болсон юм биш үү? Түрүүнээс хойш зөндөө их болоо шүү дээ. За тийм ээ. Хөөрхий дүүгээ бодохоор өрөвдөд ах юм. Тайвшраа Сарнай. За. Уйлмаар байвал сэтгэлээ онгойд сайхан уйлчихлаа. Баярлалаа. За, тайвшир. Явах уу? Яа тийм. Йоо. Яасан бэ? Боссон чинь бүр толгой эргээд байна. Тэгээ штэ ууж чаддаггүй юм байж нэг дор юм олног уухаар чинь тэгэхгүй яах. Йоо. Яаж гэртээ харина? Ганцаараа явж чадахгүй байх би чамайг хүргэж өгье. За яа. Баярлалаа. Даваа. Яасан төгөх? Тооцоогоо над дээр биччихээрэй. За. Гарах уу? За. За, уус. Арандаа яаж байгаа? Тэгээ. Хоёр ахын хувцас. Ахаа зүгээр явууч. Буцаа. Гэрэндийн хувцас. Яг бэ, яаж хоёр ахын зүгээр явууч. Тайдаа. Оо юу хувцастай ч юм уу? Яа! Байж та ахан дүү. 10. За 10. За тайлаа штэ байж. За за. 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 Ээж уусан штэ. Аа? Ээж уусан штэ. Ахны тайлаа штэ. За байж л та. Байлаа шүү. Яа. За байж. За за. Яа! За За тайлж штэ ахан дүү. Чи зүгээр Байж ахан дүү. Байж л та. За за тайлаа. За за тайлаа. Энэ хараа. Сонин юм байна энэ хувцас. Энэ аймар үнэтэй байна. За энэ хараа ийм сонин эмээ хувцас. Би уул наад улаан нос өмдий өмсөх байсан байхгүй юу? Чи арай үсрэхгээрээ тэр нимгэний өмсөн дээр штэ чи. Энэ харалтаа чи сонин авгай шиг. За ямар хамаатай минь нүцгэн байснаас зүгээр тэгэл энийг өмсөөд л явъя л даа чи. Аа энэ ч аймар өвдөж байна. Айл боксын хичээл яваал ямар ч үр дүнгүй явсан биз дээ. Лам шиг. Чи тэгэл нэг болтог юм хийгээл гаргаж ийн гэсэн. Цагаа дууссан чи хаана вэ? Чи гаргаад ирэхэд энд гар ирж байгааг би яаж тасгаад явчих юм чи. Аль миний хүүтэй өгöd. Яа. Яа. Бидний булаа яваа. Хөө хөө. Чи нааш та. Юу вэ? Би ингэ бич. Аа. Юу өмсч яваа чи өө? Цэрээ! Сюрприз. Сюрприз. Сая хөлөг тоглож байгаад хожигдсон юм аа. Тийм уцтаа гарна. Ой, на гутал мутлаа тайлаа чи. Ой. Цэрээ сюрприз. Ийм хүн байх уу? Ийм хүн байх уу? Ээ, ийм хүн байх уу? За яа их. Буяндаа чадахгүй. Огчин буу. Танихгүй улсуудад ам амаа цэвэрлээд хэрэггүй. Өө. Тийм биз дээ. Жаж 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 жаж. Сайн жил зөө. Өглөө хүмүүс жил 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 гэж явж идэв мэднэ үстэй. Үгүй. Тэгж ярих юм бол чамайг шүү баасах муу хүмүүс хэлсэн шүү. Энэ чи одоо харин ёстой цусгүй алдаг нөхөр юм а чи аа? Та яаж байгаа юм бэ те? Хүн виз дуусаагүй байх чинь ус татчих. Байна те. Байгаа юм байна. Байгаа манай тус байгаа. Байж л Хөөе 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 манайхаа. Тэр нээрээ өчигдөр ажлаа тараа явж байсан намайг нэг залуу дагаад заа юу. Тэгээ дагаж явж явж байсан. Хөөе бүсгүй хоёлаа цай уух уу гинэ.